Орон сууцны дундаж үнийг 2015 оны 1 сарын байдлаар гаргажээ. Судалгаагаар 7 дүүрэгт нийт 223 барилгын төсөл хэрэгжиж байгаа төдийгүй 42885 айлын шинэ орон сууц борлуулагдаж байна. Эдгээрийн 204 төсөл нь энгийн орон сууц байгаа бол үлдсэн 19 нь хаусын зориулалттай баригджээ. 123 төсөл нь 1.8-аас 2.8 сая төгрөгийн хооронд 61 нь 1.8 саяас доош үнээр борлуулж байгаа бол нийт төслийн 17% нь 2.8 саяас дээш үнээр орон сууц борлуулагдаж байна. Нийт төслийн 39% нь баян зүрх төвөрөгт борлуулагдаж байна. Метр квадратын дундаж үнийг аваад үзвэл 2,351 төгрөг нүтэй. За энийг өнгөрсөн сартай нь харьцуулаад үзэх юм бол 0.6% үнэ нь бол буусан байна. За харин өнгөрсөн оны муу үетэй харьцуулахад 2.5 орчим хувиар өссөн дүнтэй гарсан байгаа. Ер нь бол орон сууцны үн, шинэ орон сууцны үн ялангуяа үнийн хувьд тогтворж хандлагатай болж ирж байна. Харин шинэ хуучин орон сууцны хувьд бол шинэ орон сууцтай бодвол харьцангуй үнийн бууралт бол сүүлийн 5-6 сард дараалж явагдсан гэж ойлгож байна. Өнөөгийн байдлаар зах зээл дээрх энгийн орон сууцны 1 метр квадратын дундаж үн 2.3 сая төгрөг байгаа юм байна. Орон сууцны үнийг дүүргээр авч үзвэл энэ үзүүлэлт өмнөх сараас 0.62% буурсан үзүүлэлттэй гарчээ. Тодорхойлбол Баянгол, Сонгон хайрхан, Хаанул дүүрэгт орон сууцны үн 1.5% өссөн бол Баянгол, Баянзүрх дүүрэгт 1.8 болон 0.6% буурсан үзүүлэлт гарсан байна. Орон сууцны үнийн хэлбэлцлийн талаар тодорхойллаа. 15 оны хувьд бол орон сууцны эрэлт нийлүүлэлтийг аваад үзэх юм бол эрэлт нь нийлүүлэлтээс бага болсон байгаа. Энэ бол сүүлийн 6-7 жил байгаагүй юм тохиолдол болсон л тоо. Тийм учраас бол нийлүүлэлт нь эрэлтээ ингээд авсан учраас бол орон сууцны үн тогтуржих болоод буух нэг хөшүүрэг болж өгнө гэсэн үг. Хоёрдугаарт нь эдийн засгийн маань өөрөө ерөнхийдөө макро эдийн засгийн голлог үзүүлэлт маань өөрөө ерөнхийдөө тааруу. Тэгээд цааштайч гэсэндээ нэг сайн зүйл төдийлөн харагдахгүй байгаа учраас бол өөрөө инфляцийн нөхцөл байдал болоод энэ валютын аншин шангалттай холбоотойгоор бол орон сууцны үн бас тогтуржих цаашлаад урт хугацаанд бол буурах хандлага бол явагдана гэж үзэж байна. Одоогоор нийт 223 төслийн 28.8 мянган айлын орон сууц энэ жил хавар табагтад ашиглалтанд орох хорвогыг судалгааны байгууллагаас гаргажээ. Харин хуучин орон сууцны үн өнгөрсөн сараас 0.84% өссөн байна. Хуучин орон сууцны метр квадратын үн Баянгол дүүрэгт 1-2 өрөө байр 1.9 сая, 3 өрөө 1.7 сая төгрөг байна. Харин Сүхбаатар дүүрэгт 1-3 өрөө байрны дундаж үн 2.4 сая төгрөг байгаа бол харин Баянзүрх дүүрэгт 1-3 өрөө байрны үн 1.9 сая байна. Тэгвэл Сонгон хайрхан дүүрэгт 1-3 өрөө орон сууцны 1 метр квадратын дундаж үн 1.4 сая төгрөгтэй борлуулагдаж байгааг судалгааны байгууллагаас гаргажээ. Орон сууцны үн өмнөх сартай харьцуулахад баг зэргийн хэлбэлцэлтэй байгааг дээрх мэдээллээс харж болох юм.